Сайн байна уу? Золбо тейминт шүү дээ. За би ойр дөрөөсөө дуу оруулсан гоо өнөөдөр та бүхэндээ нэг үнэн тасархай солонгос дуу хүргэе гэж бодлоо. Солонгосын ардын дуу байгаа. Ер нь бол жоохон настаа хүмүүс сонсдог талдаа. Гэтэ байж гараа та зүгээр сонсоод үз. Үнэхээр гоё дуу. Чангюн Жон гэдэг аа солонгосын ардын дуу дуулдаг аа энэ төсхүүгийн дуусан гуд гэдэг дуу байгаа. Гуд гэдэг маань аа цэцэг гэсэн үг. За тэгвэл бүгд энд цэцэг гэдэг дуу маань ер нь ямар утга агуулгах та? Ер нь ямар хуу дуу байна? Хамт сонирхцгаая. Гудгва, чуайо. Subscribe and like. Зайл бүгдээрээ золбоо твитээ хамт балаг навцгаая. This time. Let's go. Үнэхээр гоё та гоё дуу байгаа. Хамт сурцгаая. Yeah.